Сайн байцгаана уу та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Нээлт таргын одоогийн хөдөлгөөн хэлэлт эхлэх бэлэн боллоо. За энэ удаа хэлбэлээ одоо дараа 7 хоног ямар хөө байх вэ? Юун дээр анхаарах вэ те? Юу нь ямар тийм хөдөлгөөнөөс сүүлийн явдал болсон. Тэгээд одоо энерги одоо бас ямар хөө байх вэ? Одоо хэлбэлээ харцгаая. За 8 сар эхэлж байна. За одоо сарын дараа одоо хичээл сургууль хамгийн юм орлоо. Одоо тэгээд эхнээсээ оюутан залуус ч гэсэн орлоо. Тэгээд 100 ч дуусж гин. Ямар нэгэн байдлаар аялж баялаагүй эсвэл юу гэж байгаа бол монголчин их хэцүү чинь дулаахан үйлдэл аягүй зөөлт багтай тийм. Тэгэхээр аль болох 100 хийж зүрх хүсэж байгаа зүйлсүүдээс хийж үзэж амжуулаар гэж хүсье. За 3 үзэр байна. Одоо аль нүдэн тусын сайхан сонгоорой. За 3 2 1 эхний хөзрөө дэлгэцгээе. За эхний хөзөр маань 6 сэлэм. За хөзрийг ажиглавал одоо ээж хэрэг одоо дэгдээ хийтэйгээ одоо аав хэрэг яаж нисэж байгааг одоо харж байна. 6 сэлэм бол нэг талаасаа яг сэлэмний дунд ер нь их тийм дажгүй хөзөр ховор байдаг. Аягтай Аз болоход өстой ганц гайгүй хөзөр нь таарч шиг боллоо. Юу яана? Энэ 7 хоног хувь хүний амьдрал болоод бас харилцаа ч юм уу те орчин нөхцөл ч юм уу нэг тийм хөдөлгөөнтэй 7 хоног бол байх болов гэж гарч иж байна. Яагаад вэ гэвэл одоо 6 сэлэм маань өөр юм бидгийн одоо амьдрал нь хөдөлгөөнд орох зарим нэг хэрэггүй зүйлсээс холдох те одоо зарим хүмүүсээс харилцаагаа таслах зарим нэг одоо бүтэхгүй нь ойлгомжтой байгаа зүйлс за ер нь энэ болохгүй юм байна энэ бүтэхгүй юм байна холдож илүү зөв зам руугаа орох тийм 7 хоног байх болов гэж гарч иж байгаа юм. Нэг ёсондоо энэ хөзрийг сонгосон хүнтэй ойрын хэдэн сар эсвэл 7 хоног ч юм уу нэг л бүтэмжгүй нэг л юм удаад исэн бол за баяр үргээ. Энэ 7 хоног гэсэд ажил төр чинь овоо хайтайхан бүтэж эхлээд овоо нэг юм дажгүй сайн мэдээ сонсоод нэг хойшсон барьсан балан үж гисэн бас арай хайтайхан нэг юм одоо юм үр дүнгээ сайхан өгөөд гарч ирэх нэ гэдэг хөзөр энэ дээр ингээд одоо гарч байгаа юм аа. Тэгээд цаашаа харуул нэг ийм хэдийн байгаа юм. Нэгдүгээр одоо тогтвортой байдал амьдралч юм бол энэ 7 хоног бол ерөнхийдөө илүү тийм тогтвортой байдал руу таныг оруулж эхэлнэ. Одоо ялангуяа логиктой ажил төрөл талаасаа болон мэдрэмжтэй хөдөл талаас айл талаас нь таныг одоо илүү тогтвортой байлгах нь хоёрдугаарт одоо юу яана ер нь өнгөрснөө жоохон бодох ер нь те хөөхөн одоо Батарван гэдэг одоо яг юун дээр хаалтаад байсан байна юун дээр оноод байсан байна ер нь яг ийм маягаар ер нь жоохот болох уу гэсэн нэг талаас нь жоохон бодолд авцсан 7 хоног болно гэхдээ зөв яагаад гэвэл энэ хөзрөө сонгосон хүн та ер нь нэг тийм ажлыг болгоё бүтээе гүйгээр идэг тэрс яг тийм дажгүй үр дүнд хүрээ барих гэх нь айгу баг одоо гэдгийг хичээдэг хэрнээ яг үр дүнд хүрсэн айгу баг байгаатай тэр талаас чинь таныг одоо миний хөгшөө ингэж болохгүй одоо үр дүнд хүрэх талаасаа жоох амьдралаа бодж үзье гэх тийм одоо үйл явдлууд бас нэлээд болох байх тэгэд цаашаага харуул одоо юу яваад байгаа юм ажил солих эсвэл одоо яг хийж байгаа ажил юм уу одоо тийм бизнесээ жоохон үйл ажиллагаалаас нь өөрчлөх. Ялангуяа хүмүүстэй харилцах таны жоохон тийм дор дүүсэх хүмүүс та ер нь жоохон зайгаа барьж эхлэх. Ямар ч байсан сайн болон муу үйл болсоос үл хамааран та нэг тийм ямаа жоохон өөрчлөе. За ингэж бас болохгүй мэн гэдэгт тал руу та нэлээ орсон үйлдэлүүдийг бол хийх байхаа. За юу яана? Одоо 2 дахь өдөр одоо ажил төрөл карьер яах нь вэ? Аягны хаан. За хөдөрдөг нэх өөрхөн хэрэм нэг юм боргоцойг аяг шиг барьчихсан одоо байж байна. Юу яах вэ? Ер нь ажил төрөл тал дээр за юу яана? Ер нь энэ 7 хоног ажил төрөл тал дээр таны юм ойлгоно. Нүдээд байж бас болдгүй юм байдгийн байна гэд. Тэгэхгүй болоо жоохон юм нүдэх гэдэг. Гэтэл чинь ажил төрөл гэдэг чинь хүмүүсийн хоорондын харилцаа тийм. Та үр дүн гаргаж байгаа. Хинд гаргаж байгаа юм. Хүнд одоо үр дүн гаргах гэж гаргаж байгаа. Яг тэрэн шиг та бас одоо энийг хийж байгаа хүн намаа юу гэж бодох уу? За бас би ямар хүмүүстэй харилцах вэ? Ямар хүмүүстэй би дажгүй байж иж би аюугүй гоё тийм үр дүн одоо үзүүлэх эсвэл одоо доошоо төшөө оролт байх уу? Тэр тал дээр жоохон анхаарсан. Тэр тал дээр илүү та бас юм бодож тэр тал дээр илүү тийм
дүгнэлт хийсэн бас үр дүн гаргасан тийм сайхан 7 бол байх юм гэж гарч ирж байна. За аягны хаан ч өөрөө одоо юу шүү дээ. Яг өөрийнхөө дээр нь ялангуяа аяг чинь хүний мэдэрдэг, хүний таньдаг. Тэгэхээр та яг тэр нь тулгуурласан. За би одоо ийм үйлдэл хийвэл надад ийм сайн үйл явдал болно. Ийм үйлдэл би ингэнэ гэдгээ мэдэрсэн 7 байх учраас юу ягаарай. Нэг балаа юм гэвэл энэ үгийг сонсон хүн та толгой чинь заримдаа амар сайждаг. Хинт юу хийхийг мэддэг хэрнээ одоо гэж бодоод өнгөрчдөг. Тэгвэл гоё гэд. Яг тэгж болохгүй шүү. Яг нэг одоо юу яасан те болгоё бүтээх гэсэн яг үр дүн гаргаж юм хийвэл энэ талаар маш сайн. Үр дүн гаргахын тулд одоо сайн яваарай. За хоёрдугаар ажил тал дээр юу яана? Ер нь хүмүүсээ сайн ярилц зөвлөгөө ав. Тэгээд зүрх тарих хоёр ч юм бас юу гэж хэлж байна те. Тэр хоёроо нэг талтаа гарга. Ямарваа нэг өөрчлөлтийг хиймээр байгаа бол та хүснэ. Одоо чи юу штэ? Бурхан багш байд юм уу? Би байд юм уу? Эсвэл хинч байдгийг юм? Танд зөвлөгөө гэж байгаа болохоос танд нэг тийм тушаагатай одоо тэг юм уу боолгийгүү штэ. Ийм учраас та яг хүмүүсийн зөвлөгөөг сайн сонсоод өөрийнхөө эцсийн шийдвэрийг гаргаад нэг юм хэлээ. Одоо юу гэдгийг бурхан айхтар юм бодохгүйгээр одоо яг таны шийдвэр бол таны гаргаж байгаа үйлдэл чинь таны дүгнэн. Тийм учраас ер нь зөв шийдвэр гаргажээ. Хитээ бас битгий хоцорчээ гэж бол гарч ир байна. За тэгээд цаашаа ингэ хавал ийм зүйлс байгаа юм. Одоо юу гэдгийг сэтгэл хөдлөлөө тоо жоохон тогтвортой байлга, практикал байж байх хэрэгтэй. Одоо тийм яг бүх юм логикийн дагуу яг үр дүнээр төлөвлөсөн юм хийх хэрэгтэй. Тэгж одоо хийсэн нөхцөлд энэ 7 хоногийн ажил төрүүлж бол ястай заа юу. Ямар ч сайхан аюул дажгүй үр дүнтэй бас хүссэн хэмжээний мөнгө цаасаа олж аваад аюул тийм дажгүй бол байх юм байна гэж бол энэ дээр гарч иж байна. За 3 дахь үзэр 6 зоос. За хөдрийг ажиглавал нэг нь туулай. Одоо эргэн тойрны амьтаа болгосныг хайрлж гисэн, бараг зоосод одоо хувааж авъя гэсэн маягтай бол байна. Ингэнэ хосын харилцаа, хувийн амьдрал тал дээр юу яах вэ хаа? Та энэ 7 хоногт ер нь нэлээд тийм буян хийсэн, хүнийг баярлуулсан, партнераа баярлуулсан, эсвэл уушлахгүй ч юм уу те. Нэгдүгээр юу шүү? Одоо ер нь нэг хосууд ч юм уу те эсвэл муудалцсан сайдалцсан хүмүүсийг эвлэрэхэд энэ аюул сандлаар дан ганц хос гэхгүйгээр байж автоматсан одоо хамаатсан те муудалцсан сайдалцсан хамаатан найзуудтайгаа бол эвлэрэхэд аюул сандлаа нэг. Ерөнхийдөө нэг аягны одоо хаан гарсан учраас таны юу аюул сайн байх болно. Одоо хүнийг таних, хүнтэй харилцах тэглэн зүйл чинь аюул тийм өндөр түвшинд нэлээд байна гэж бол нэг энд гарч иж байгаа юм. За хоёрдугаар одоо юу шүү дээ хөө 6 зоос учраас ер нь бас хүнийг таних бас хүнээс юм гох эсвэл хосын харилцаагаа дээшлүүлэх те нэг тийм гоё харилцаагаа дээш нь татад аюу гоё байх юм байна. Тэгэд ер нь нэг юм байна. Энэ үзэл сонгосон хүн та хизээ хамгийн сүүлд өөрийгөө болон гэр бүлийнхнээ хайртай хүмүүсээ гоё тийм эрхлүүлж жаргааж тийм гоё байсан бай. Ялангуяа өөрийгөө хэрвээ тийм байсан байдал харьцангуй бага ховор байгаа бол юу яана? Өөр дөр энэ 7 оны төгөө сайхан гаргана. Угаасаа бараг л нэг од гараг ирсэн зурлаа морлогч бараг тийм тийшээгээл төвлөрөх байх шүү. Угаасаа тийм сайн сайхан тийм гой үйл явдал зөндөө болно. Бас эвлэрэх ч юм уу те эсвэл гинтийн хүн гарч ирээд эвлэрээ барыг гой зүйл болоо. Гэтэ сайн хүн шүү тийм 2 он тэнх хүн бол биш. Айтайхан тийм юм бол болно. Дээр нь нэг гой мэдээ. Хамаатан саднууд чинь хайртай хүмүүс чинь зөрөө танд бас одоо таныг үнэлж өгдөг шүү, гоё шүү, яасан шүү гэдэг хариулт бол тань нэлээд сайн хэлэх байх. Нэг талаасаа бол энэ 7 хоног нэлээд тийм форматын 7 хоног бол болох боловч л энд гарч байгаа юм аа. Тэгэд нэг зүйл дээр анхаарах хэрэгтэй. Ер нь юу яана? Яг энэ харилцаа, хосын харилцаа. За хосын харилцаа болий. Ер нь хайр дурлал аав ээжтэй ч юм уу ахнаас сатантаа яаж гоё байх талаар хүмүүстэй та одоо сайн ярилцаж ойлгох хэрэгтэй. Тэгэхгүй бол та нэг бол хүнд амар их хайр өгөх гээд байдаг.
Зөрөөд хайр авах тал дээр жоохон ойлголт муу байгаа учраас энэ 7 хоног бол яг тэр тал дээр ойлголцтол үнэхээр зөв 7 хоног бол юмаа гэж бол энэ хөзөр дээр гарч иж бараг л их байх. Хэрвээ тэгж ойлголцтол муу байгаа бол та хосын харилцаж өсөл гэр бүл юм та одоо надаар та өдөр үзэж болно шүү. Чадвар нь холбоорой. За одоо юу яана? Гаргалганы нэр хөзөрлөг орцгоё. Одоо энэ 7 хоног бурхан багш одоо танд одоо юу гэж хэлэх нь харъя. За зоосны хатан цаам одоо ичээрээсээ гарч байгаа баавгай. За миний хайртай найзуудаа юу яасан ингэсэн ингмээр байна ер нь бол одоо өөрийгөө ер нь одоо таны инээгч нь аюугаа идэвчээд буцаа хиймэл дундаас сайхан сэргээд нэг хэсэг үнэхээр тийм одоо гүрийх ёстой одоо бас тийм хийх ёстой гэж байсан бол одоо тэр үуч нь бол хацсангууд дуусчихна. Одоо илүү тийм дажгүй бай одоо юм хүм сайхан бүтээе тийм одоо айгүйх хүснээрээ бай гэдэг нь та энэ 7 хоногоос эхлээд сайхан орж ирнэ. Ер нь энэ 7 гэсэн бас тийм байх шүү. Тийм учраас энэ 7 хоног нэлээд тийм гой бол амьдралын одоо боломжууд сайн сайхан үйл явдлууд тэгээд бас таны жоохон тийм завгүйгээр илүү тийм гой хүснээр чинь байлах тийм сайн сайхан зүйлсүүд болох учраас одоо юу яана аюу идэвхтэй байгаарай. Эчин амьдрал боломж ус тийм байнга байдаггүй. Яг идэвхтэй яг гарч ирсэн дээр нь ер нь бүх боломжийг ашиглаа л байх хэрэгтэй юу. Тэгэхгүй бол та бас хүний болох юм уу юм болгоно бас жоохон хэрэгцээгүй зүйл дээр энэ боломжуудыг ашиглахыг гаргах зүйлс бол гарч ирэх гээд байна. Хоёрдугаарт одоо юу гад холыг харж байгаа. Ер нь энэ оны дуустал яах хийхээ энэ 7 сайн бодож үзээрэй. Бас тэр талаа сайхан манифест хийгээрэй. Таны хүсэл энэ 7 хүссэн чинь сайхан биелнэ. Тэг яаж манифест хийхээр сайхан саран цүүрөнгөө би энийг хүсэж би тэрийг хиймээр гэдгээ сайхан гаргах чадвал болох юм байгаа шүү. За хоёр дахь өдөр. За хамплан буюу одоо ancestor одоо нэг юм өвд эзэн сүнс гэсэн үг. Юу яана? Ер нь энэ 7 хоног ямар нэг ажил төрөл хийхдээ шууд би ингэмээр байна, би тэгмээр байна, би энийг хийх хүсэж чинь, би ийм байдалтай баймаар гэдэг шууд сайхан дүгнээ гаргаагаа явчмаар байна. За юу. Одоо нэгсэндээ та өөрийгөө яг юу гэж харна? Амьдрал тэрнээс тийж хараад байна. Хэрвээ та өөрийгөө үнэх одоо дорд үнэлээд байвал үнэхээр та модель би гоё хаатай эсвэл ухаалаг бараг л амарлаг байсан ч гэсэн одоо та өөрөө дутуу үнэлээд байвал хүмүүс ирсэн тийм гажиг гэдэг юм уу эсвэл тэнийг ч юм уу эсвэл ойлгомж гэж бодно. Та үнэхээр өөрийгөө тийм гоёор хараад ингэж байвал хүмүүс нь таныг гоёор харна. Хүмүүс нь таны авис сайхан үнэлнэ. Хамгийн чухал нь хүмүүс гэсэн одоо бут хүмүүс гэсэн таныг юу яана одоо хүндэлж бас жоохон цалин мэлэн нэмэх юм уу эсвэл танд орлого оруулах юм уу тийм эсвэл ер нь ажил тушаалж дэвших юм уу тэр төлөөнд илүү сайхан таныг одоо чиглүүлнэ. За юу. Тэгэхээр ер нь ямарваа нэг зүйл дээр зоригтой өөрөхөд тэмц ууг нь энэ үзэл сонгосон хүн та толгой навьсан зүг ажилладаг. Яг таны бодсон сансан хэлсэн зүйлс ер нь зөв байдаг. Гэхдээ та өөрөө юу яагаад байна? Одоо өөртөө итгэл муутай эсвэл яг нэг юм чөтгөрийн тарихтай гацчаад яг нэг юм зоригтой үйлдэл хийж одоо сайн чадахгүй байгаа. За юу. Тэгэхээр үйлдэл хийх одоо хэрэгтэй байна. За 3 дугаарт ингэсэн. Одоо энэ өдрийг харъя. Green Moon буюу одоо ээж. За юу гэсэн үг вэ гэхээр ингэж байгаа юм. Энэ хөдрийг сонгосон хүн та одоо юу ямар байна? Хит нэг юм ямарваа нэг эр имээс үл хамааран ер нь эмгхтэй сүнсээ жаргаамаар одоо мэдэрмээр байна. За юу яа шүү. Энэ нь одоо юу гэдгийг яах гэдэг жоохон тайлбарлаж өгье. Хүнд одоо юу гэдгийг эрэгтэй эмэгтэй сүнс их болон бага хэмжээгээр байдаг. Эмэгтэй сүнсээ одоо хэсэг гэдэг нь одоо та юу ихсэн үг? Амьдрал дээр өөрийгөө яаж гоё байлгахгүй, амьдрал дээр бас бусдыг яаж гоё халамжлах уу те. Яг тэр талын зүйлсүүд дээр аюу их анхаарал, халамж, янз бүрийн хандуулах хэрэгтэй шүү гэсэн үг. Ягаад одоо эмэгтэй сүнс чинь нэгс нь бусдыг халамжлах, бас өөрийгөө гоё гэдгээ мэдрэх тэр талын зүйл хэвгүй. Тийм учраас одоо бусдыг сайхан халамжил дараа нь сайхан буйн нь орж ирнэ. Ялангуяа хайртай хүмүүсээ одоо сайхан цаг гарга хүүхдүүд ч юм уу эсвэл ээж авч гэдэг юм уу эсвэл найзлууч гэдэг юм уу дүү ч гэдэг юм найз ч хамаагүй. Тэдний сайхан цаг зав гарга. Тэгж байж таны энэ эмэгтэй сүнс чинь өөрийгөө тийм гоё байлгах стрессгүй. Тийм эмэгтэй сүнсний давуу тал амьдралын сайхан мэдрэх.
яг та бас яг энэ амьдралын сайхныг өөрөө болон бусдаар цог хамтдаа мэдэрчээж эн чинь бас гоё амьдрал юм байна. Сайн сайхан гэдгээ та мэдрэх юм байна. За тэгж байж бас таны аз завшаа бас сайн сайхан чинь өндөр сайхан өсөх юм байна. За ерөнхийдөө бол энэ 7 хоног одоо илүү тийм муу зүйлсээс холдож сайн зүйл руу явна. Тэр нь таны энерги чинь нэлээд тийм өндөр өсөлттэй байгаа дээр бол харагдах юм байна. Аягны хаан одоо ямарваа нэг ажил төрөл янз бүрийн юм хийхдээ одоо юу яана? Юу тэгвүлээ? Өөрийгөө одоо итгэлтэйгээр бас хүмүүсийг сайн таньж те илүү яавал энэ хүнтэй яаж харьцуулж үргэлжлэх байх талаас орох хэвээр. Бас өөртөө итгэлтэй байж гэмээн та одоо юу яа? Гой сайхан юмнууд бүтэж бас таны сайхан мань хүсэл санаа биелнэ. Хосын харилцаа одоо хувийн амьдрал тал дээр та юу хийх ёстой шүү. Одоо юу гэвэл хүмүүс тусал хайртай дотны хүмүүсээ сайхан тусал халамжил давхар өөрийгөө бас сайхан халамжил тэгж байж таны энэ эмэгтэй буюу энэ сүнсний эмэгтэй мэрэг чинь улам сайхан нэмэгдэж гой болох юм байна. За юу. За одоо сахиусан нэгэн юу зүйлсэн байна? Харцгаая. За Амогасити нэгсэндээ одоо хойд зүгийн бурхан Будда. Хойд зүгийг хамгаалагч Будда. Ингэмээр байна. Одоо юу гэдгийг энэ нөхцөл сонгосон хүн та тарих зүрх хоёроос сайхан эвтэйхэн балансалж чадвал таньстай мэдгүй чадахгүй хийх зүйл үгүй бөгөөд цэнгэлийн болоод хүрэх юм байна. Гэхдээ та нэг бол хит логиктой автаад эсвэл хит мэдрэмжэндээ автаж шууд нэг тийм одоо хайр бол номер 1 гэж юм уу эсвэл би хайр сайн ч юм уу тийм сонир үйл хийгээд дараа нь тэр нэг юмнуудаа хийж байгаа зүйлсүүдтэй пахтлуулчаад байна. Энэ хоёрыг сайхан баланс сурах хэрэгтэй шүү гэж байна. За юу. За одоо энэ 7 хоногийн энерги харна. Дээд гиганттай. За та ёстой за юу. Яагаад гэвэл дээд гигант чинь одоо юу гэдгийг сүнслэг хөгжиж чинь сүнслэг одоо хиймэрлэн чинь аюу сайхан өсөж гин хөгжиж гин сайн сайхан болж гин гэсэн үг. Одоо тэгэхээр нэгдүгээр зүүн совин аюу сайн мэдэр, хоёрдугаар хүний аюу сайн танин, бас 2 3-дугаар ер нь таны энерги аваач нь хүний ямар байгаа яаж хийж бүрэн сайхан тийм мэдэрдэг тийм энергитэй бол байх юм байна гэж энэ зүйлээр бууж байгаа юм аа. Тэгэхээр цаашаага юу яах вэ? Бас янз бүрийн хүсч аюу сайхан биелэх учраас энэ л манифест хийх хэрэгтэй. Яг нэг юм яагаад сэтгэл зүй юугаа баланс гэдэг авах гэхээр энэ дээд гигантэн гэдэг хөзөр энергитэй байгаа үед хүн юу гэдгийг мэдрэмжэндээ огцом автаад докторгоо болох гэдэг байдаг үе байдгийг. Тэгэхээр аль болох хөргөж байгаа тайвшруулах хэрэгтэй шүү. За юу. За ингээд одоо эхний хөзөр маань дуслаа. Хөзөр дэлгэцэн таалагдсан бол лайкаараа шеэр хийрээс subscribe дараа өндөрний шилж маш баярлалаа. Мөн одоо бүрийн нөхөн дээр юу хийх вэ? Энэ хөзөрлөлтөд өнөөдөр төвлөрөх бишээрээ дээрчлээс сайхан манифест хийгээ залбирлалтад өрөөд ирэх болоо. Тэгээ та бүхэндээ хамгийн сайн санаа хүсье. Мөн дашин дурсал та бүхэн ингээд таарат хөзөр үзэх байгаа бол та бүхэн миний Facebook мен Instagram-аас холбогдоорой. Мөн байнгын эсрэг зэгцүү төвхтэй байгаа бол та бүхэн одоо орг гэхэр энерги зүйлтэй авсыг санал болгож байна. Ердөө 10 сарын 5-аас 10 сарын бичлэгийг хараад аюул сайхан тавьшаад гой бол гардаг болчихсон юм. За тэгээд сүүлд нь нэг юм хэллээ. Миний найзуудаа, хайруудаа, андуудаа. Яг өөрийн зүүн совь, өөрийн чаддаг зүйлсээ үр дүнтэй зүйлд ашигла. Битгий хоёрын хооронд бай. За юу. За одоо ингээд та бүхэндээ сайн санаа өгсөөрэй. Одоо хоёр дахь хөдөрлөгөө одоо хэлцгээе. За хоёр дахь хөдөр маань сэлэмний боол. За хөдрийг ажиглавал нэгэн хэрэг их даруухан дөлгөөхөн ер нь бол олсын бараа шигтэй сууж байна. Нэг сэлэмтэй бай. Их салхитай өдөр байгаа бол та. Юу гэсэн үг гэхээр энэ 7 хоног жоохон юу яах шүү. Одоо хөнгөн хэрнээ нэлээ их юм бүтсэн бас бүтээхийг шаардсан тийм сар бол байх болно. За сэлэн бол өөрөө таар өдрийн агаар элемент бөгөөд бас агаар чинь бол аюул хурдан хэрнээ юу явдаг? Хөнгө явдаг. Нэгсэндээ одоо та юу яах вэ? Энэ 7 хоног бол айхтар тийм стресс яадаг гэдгийг туулах юм бол багтаа хэрнээ аюул том үйл явдал бол нэлээд болчих байх гэж бол одоо гарч иж байгаа юм. 3 дугаарт юу яана? Нэг зүйлсийг ер нь анхаармаар байна. Энэ 7 хоног бол юу шүү? Ер нь өөрийгөө аль тийм хөгжилтэй хүн байлгсан. Нэг тийм хүний юмд автаад авахгүй яг өөрөө тийм юу хиймээр байна? Өөрөө яг яамаар байна? Тэр тал дээр илүү тийм анхаарсан 7 хоног бол байлгаарай гэж бол гарч иж байна. Яагаад гэвэл ийм байгаа юм. Таны сэтгэх үе, таны одоо яг одоо амьдралын сүнс чинь амар гоё тийм юу хиймээр байна. Одоо тийм байж чадаад байна.
Тэгэхгүй бол энэ 7 хоногс одоо энэ хөсөөс сонгосон удаа ер нь ойрын хэдэн сар нэг юм яахан гэхгүй байгаад байна. Яаж баарч юм шиг тэгсэр нь яахгүй. Тэгэнгүүт энийгээ ер нь болиоч те эртхэн ямар нэг юм шийжээ эртхэн болох маа болох маа хөтөн болгоё одоо тэгээ суу зохиол зохиё гэдэг шиг бол орохыг хүсэж байгаа учраас одоо энэ 7 хоног бүр тийм одоо туйлд нь хүртэл бол авч байгаа шүү. За тэгээ цаашаага харуул юм байна. Нилээ энэ 7 хоног тийм сониуч байж хүмүүстэй ярилцаж бас цаашаага яах их вэ гэдгээ сайн бодож те явах хэрэгтэй байна. Одоо тэгээд хашир баймаар байна. Тэгэхгүй бол байнгын нэг юм яах ихээ мэдэхгүй, байнга яах ихээ тийм бодож яваад байх нь өөр чинь тийм зогсож байгаа болон одоо бас тийм бүтэж байгаа зүйл алга байна. За юу. Тэгээ ер нь эцсийн үр дүндээ яг яаж амьдрмаар байна? Юуг болгомоор байна? Тэр талаасаа жоох нэг тийм хармаар байна. За юу. За тэгээд 3 болон 4-р энэ одоо юу хартаа? Заан байгаа биз? Заан ч бол ер нь хуурай газар явж байгаа хамгийн бүдүүн амьтан. Яг би энэ үрээ таны бүдүүн гэж хэлээгүй л дээ. Гэхдээ л заавал уучлаа. Одоо юу гэсэн үг? Даацтайхан үйлчлэх юмэрэ. Хоёрын хооронд их тийм загнаад өнгөрдөг ээж биш. Их тийм сурам бүсэд авдаг аав гэдэг шиг ер нь ямар ч шаваад гэж байна. За гэдэг шиг нэгсэндээ тийм даацтайхан тийм шийдэмгийн ширүүн одоо тийм алхан хийхгүй бол хүмүүс нэг жоохон тийм дутуу өмнөлөх тийм буруу зах юм бол байдсан байна. Тэгээд цаашаага бас нэг одоо сэлэмний одоо боолны нэг давуу тал гэвэл энэ бол залуу хөтөр. Нэг айхтар та бас энэ 7 хоног хөгшинч бай, залууч бай одоо аль насаас үл хамаараа жоохон тийм залуу сэтгүүтэй байгаарай. Битгий хоёрын орны тийм хит юм тийм одоо ийм байх ёстой, тийм байх ёстой. Энэ бол одоо боломжтой юм гэхгээр ер нь яагаад юм байх хэвээр ер нь яагаад хийх хэвээр те би энийг ингэмээр би энийг тэгмээр байна. Би ингэмээр байна гэдэг нь жоохон тийм эсэргүү хувьсгалын эсэргүүд зантай байж гэмээн аюул тийм дажуудаж үүж бодлоо тийм болгохын ихлийг тавина шүү. За яа. За одоо ажил карьер ажил бизнес яах вэ? 5 сэлэм. За хөдрийг ажиглал бол одоо нэг хэрэг үлдсэн. Тэгээ 3 хэрэг одоо 2 хэрэг бол цааш явж байна. Юу гэсэн үг гэхээр ингэнэ. Одоо ер нь нэг зарим зүйл дээрээ жоох амбицтай баймаар байна. За амбицтай гэхээр учиргүй нэг тийм одоо мөнгө госын эсвэл те нэг тийм усуурын хөшин болох гэсэн тийм том зүйл биш. Яг өөрийнхөө амьдралд би ийм баймаар байна. Би ингэж амьдрмаар байна. Би ийм зүйл хиймээр байна те. Би энийг болмоор байна гэдэг яг тийм хүсэл мөрөөдөлтэй баймаар байна. Яг уу байгаагч би бол ойлгож байна. Яг нэг өөрөөсөө нэг тийм хотоодын бүрт нэг бодож байгаа зүйл байгаа байх. Гэхдээ энийг яг тийм бодит амбиц болгож яг энийг л бүтээмээр байна те. Яг энийг л хиймээр гэдэг бол ормоор заяа. Тэгэхгүй болохоор ууган тань нэг ингэчүүл гоё тэгчүүл гоё гэдэг зүйлсүүд гэж бодсон зүйл зөндөө байдаг хэрнээ та ерөөсөө тэрийг биелүүлэхгүй байна. Биелүүлэх төлөө сайхан тэмцээч гэж бол гарч ирдэг аа. За хоёрдугаарт одоо юу ямар байна? Анхааруулжтай бөгөөд бас тийм захиуштай хитэн зүйл гэвэл зарим зүйлсийг ер нь орхимоор байна энэ 7 хоногт. Зарим нэг хэрэгтэй хэрэггүй амлалтууд, зарим нэг хэрэгтэй хэрэггүй одоо хүмүүсийн харилцаанууд, зарим нэг өөрөө чинь боддгоо зүйлсийг бол ер нь та баг ховь тавилангаас ч гэсэн таныг баг болиулчих байх. Ямар нэгэн тийм муудалцж ийсэж өгөөж явж болоод тэгэл би ч юм ийм хүн гэж бодсонгүй заа болиё гэл тэгэл болох руу орох байх заа юу. Энэ бол яг үнэндээ зөв. Одоо зүгээр жишээ аавь. Одоо юу ч нөгөө нэг галт тэрнээс хоцорсон хүн бол азгуудаас орно зүйтэй. Тэгэхээр тэр галтыг одоо бас осторох байсан бол азтай зүйтэй. Яг тэрэн шиг нэгс энэ 7 хоногт муу зүйл болвол тэр нэгс том зургаараа сайн зүйл байсан юм шүү. Бас тэр зүйлээс өөр чинь хамгаалж байгаа юм шүү те. Одоо тийм өөр чинь тийм токсик балаа зүйлсээс хамгаалж байгаа юм шүү. Харин хөөе. Эрхэм хайрт мангаруудаа нэг юм ойлгоно. Зөрөөд ингээд хүнээс холдсон одоо таныг одоо амьдралтай хүмүүсээс буруу хүмүүсээс холдуулж байхад та харин зөрөө тэр хүнийг хойноос гүйхгүй шүү. Тэгэхгүй энэ хүдрийг сонгосон хүн та бас жоохон хийх магадлал байгаа шүү. Би тэндээ гайгүй байсан юм аа. Би нөө илжиг модуудгандаа гоё байсан юм аа гэдэг шиг юм болох гээд байна. Тийм учраас битгий тэг сая зүгээр сайхан юмаа сайхан бод гүнзгий амьсгав ууж юу бай. Энд чи одоо амьдрал тэр хүнээр тэр ажиллаар тэр боломжоор дуутахгүй, дуусчихгүй. Тэрийг сайн ухаарах хэрэгтэй шүү заяа. Тэгээд одоо юу ямар нэг юм юу байгаад байна уу юу? Юу гэдэг вүлээ?
мөнгө цаасан дээр жоохон харамж байна. Тэгэхгүй бол за наадам дууссан шүү дээ миний найзууд. Наадам дуусаагүй юм шиг л бас задгаа авж ин да. Наа мөнгө санхүү дээрээ бас яах ихээ боддог, яах ихээ аягүй сайн мэддэг. Юу нь яавал ингэл тэгвэл дээр гэдэг мэддэг. Тэгж ухаалаг байж гимэн юм чи арай дээр болно шүү. Тэгэхгүй бол энэ үзээс сонгосон хүнтэй бас жоохон хариуцлагагүй мөнгө цаасан дээр жоохон байх гэдэг. Тэр тал дээр бол анхаарах хэрэгтэй шүү. За юу. За одоо хосын харилцаа хувийн амьдралын яах. Judgment шүүхэлт. За юу яасан? Хувь тавилангийн үзээр гарч ирсрээ. За товчхондоо бол энэ 7 хоногт нэлээд тийм хувь тавилангаас орох ёстой, бас болох ёстой тий. Бас дээр нэг давах тал сүнсэн сэрэлтийн төлөө зөвхөн жоохон болж шүү. Тийм учраас одоо нэгдүгээр та аль жирийн байгаа үеэ бодвол амьдралыг арай өөрөөр харж эхлэх. За хоёрдугаар ер нь би яагаад ингэж амьдрах вэ? Би жоохон арай өөрөөр амьдрмаар гэдэг бодол руугаа орох. Гуравдугаарт санамсаргүй өвшгээрээ тийм санаатай тийм том дажгүй үйл явдлууд болоод өнгөрөх тийм маягийн зүйл болох учраас одоо юу гэдгийг гинтийн ингээд болсон зүйлсээ за ер нь уус тийм хөдөлгөөс болох зүйл болж дээ гэж баг бодоод тэрний дагуу юм хийсэн дээр угаасаа энэ 7 хоног нэлээд жоохон тийм хүмүүстэй харилцах за яад гэдэг тал нэлээ савлгаатай байх болов заримдаа хүнтэй огцом ингээд одоо зүгээр харж байгаа хүнтэйгээ гинц огцом нэг өдөр бүр тийм үрэх нийлэх хэмжээнд ордог ч юм уу эсвэл дажгүй хүнтэйгээ муудалцах хэмжээнд ордог ч юм уу эсвэл одоо юу гэдгийг гинтийн X ч юм уу эсвэл гинтийн шинэ үсэл болдог ч юм уу нэлээд жоохон тийм одоо зүгээр л нэг юм те гарч одоо гуан зураж мэдчих явж байгаа л гинтийн өвчлөл болдог ч юм уу тийм тодорхой сонирхолтой зүйлс нэгт болох байх заа юу. Хоёрдугаар яг нь давуу тал гэж юм байна. Энэ үдээс сонгосон хүнтэй азар юу хүн одоо сайн хүн дажгүй хүн одоо хайр дурлал тал дээр одоо нөгөө тийм буйны үеийн үр их хийсэн хүн учраас айхтар тийм муу зүйл болох нь бол яг гайгүй. Яг хуу жижиг сажиг тийм сорилын ч юм уу эсвэл таны бас жоохон уурыг барах үйл явдал ерөнхийдөө болно. Ялангуяа хүмүүстэй харилцах хосын харилцаа гэдэг тал дээр бол гэхдээ том зургаараа бол ер нь таны сайн төлөө гэсэн зүйлс бол ер нь энэ 7 хоног болох учраас одоо нэг айхтар тийм юм хэмээг одоо сайн зүйл болоод баярлаад муу зүйл болов за яах вэ тэгээд энээс илүү тийм пагтлах байсандаа хамжс гайг өнгөлөөхтэй бас сайн бодож үзээд одоо явах хэрэгтэй шүү гэдэг хөтөр энэ дээр ингээд гарч байгаа юм нөгөө талаас дөрөвдүгээр нь ийм байна. Яг өөрийнхөө амьдралтэй хувь тавилангаас гадна өөр төр чинь бас юуг ингээд яаж амьдрал гоё вэ гэдгээ хувь тавилангаас өөрчлөлт оруулж болно. За яа. Яаж вэ гэвэл та манифест хийж болно. Манифест хийж үр дүн энэ талаар аюул сайн үр дүнтэй байх болно. Бас амбиц чинь сайн чиглүүлсэн үйл явдал зөндөө болох шүү. За яа. Хосын харилцааны тал дээр. За одоо гаргалгааны нэр шиг хөтөр дөрвөө харцгаая. За номны хаан одоо савааны одоо уучлаарай хөлөг батар буюу үнэг. За юу яанда нэлээд жоохон тийм залжин байх хэрэгтэй байна. За учиргүй нэг тийм амар бол таач чадахгүй. Яг нь шулуун хэлэхэд бол. Гэхдээ яаж та юу хийж чадна? Одоо яг юу болж яаж нэг тал дээр бас ямархаа ажил бүтээх юу тал дээр аюул сайн толгойгоо ажиллавал бас шийдэмгий дээр нэгсэндээ тийм төв цаашаа гэхгүйгээр яг гоё үр дүн гараа яг дажгүй болох гэсэндээ бол аяг тийм шийдэмгий дээр гэж гарч. Тэгэхгүй бол ингэж байна. Хувь тавилан таныг хараад жоохон гайхаад байна. Энэ хүн уг нь аюул дажгүй хүн. Гэхдээ ямарваа нэг одоо өвгөн хүс мөслөн биелэл аюул сайн биелдэг тийм чадвар сайтай тийм часаатай хүн гэхдээ юу ч хүсэхгүй байна. Эсвэл хүсэж байгаа зүйлсээ сайн хичээхгүй байна. Тийм төлөө хичээгээ чи гэдэг мессежийг бол танд одоо өгөөд нь амс хичээл гүйдэхийн төлөө бас үйл явдал болох байх шүү заяа. Боломж өгөөд одоо тийм амар тийм тулцсан одоо тулцсан гэдэг нь тийм цаг нь тулцсан боломж өгдөг юм уу те. Тийм маягийн зүйл орж ирэх учраас ер нь ямар нэгэн жижиг ч юм уу тийм дажгүй боломж гарч ирсэн шууд дайрдаг, шууд тустас гэдэг, шууд ингэж хийж болдог зүйлс хийвэл аягүй сайн. За юу. Бас нэг зүйл гэвэл юу гоц жоохон эрч хүчтэй хэмэр лундаатай байна. Болохгүй бол ганан гараад одоо буддистууд нэг тийм ганан гараад нэг жоохон хэмрийн сансуулнуудад дууддаг ч юм уу. Христийнх намайг жоохон нэр зэрэгтэй тийм шийдэмгий дайчмал гэдэг ч юм уу. За мөслийн ч сайн адилхан дөө бас тэрэг зэг гүйдэг юм. Гэдэг шиг байхгүй бол заа юу. Та жоохон бас хэмэр лундаа
сүрсүүл жах муу байгаа дээ. За хоёр дахь нь ажил тал дээр 2 ном. Юу яана найзуудаа? Энэ хөзрийг сонгосон хүн та ерөөр нь шийдвэрээ гаргамаар байна. Нэг нь тийм бол тийм, үгүй бол үгүй. Тэгээд нэг юмыг одоо зарим зүйлсийг орхино. Энд ч одоо юу штэ? Та за зөв жишээ нь 2 дажгүй ажил санагдлаа гэхэд нэгийг хайж явах хэрэгтэй. Энд ч одоо юу гэдэг юм? Хүн амьдрал шийдвэрээ гаргадаг. Тэгэхгүй болохоо та хоёулын байлгадаг ч юм уу. Эсвэл яг хийх чиг үүдэл гаргадаг ч юм уу. Эсвэл одоо тийм эргэс тэнэглээ суучдаг ч юм уу те. Тийм балаа зүйл дээр аягүй их автаад байгаа учраас тийж автахгүй төлөө яах хийхээ мэддэг, яалах хийхээ бүгдийн сайн шийддэг. Тэгээд энийг юм байдгийг. Ямар ч зүйл өөрийн гэсэн даваа буусвал талтай. Бас ямар ч зүйлийг нэг нь орхиж нөгөө зүйл аягүй сайн хийн. Тийм учраас та ер нь ямарваа зүйлсүүдээр нэг тийм юм хумыг орхихий те болий оронд нь яг нэг зүйлээр л одоо батараанд хийх хэрэгтэй шүү харж байна. Угаас энэ хүзрийг сонгосон хүн та одоо олон зүйлийг зэрэгцүүлэх тал дээр бас яг одоо гэсэн бас сайнгүй байгаа даа. Тийм учраас яг нэг зүйлийг гараасаа гаргачаад дараачих нь бас энэ байж болох юм гэдэг тал дээр хийвэл айгүй сайн юм шиг гэдэг үзэр энэ дээр ингээд гарч иж байгаа юм аа. За 3 дахь нь 10 ном хариуцлагатай байдал. Бас нэг талаас одоо 10 ном буюу таар үзэр одоо ном чих одоо цаваа. Таар үзэр хамгийн одоо цавааны хамгийн сүүлийн үзэр бол 10 саваа. Яг тэр шиг таны амьдрал бас одоо юу яах гэдэг юм шүү те. Одоо яг нэг цикл дуусгаж байна. Тийм учраас ер нь жоохон амьдрал дээр зарим зүйл дээр бас хариуцлагатай байгаа. Хосын амьдрал дээр ч юм уу эсвэл хувийн харилцаа тал дээр ч юм уу те. Гэтэ хариуцлагатай бай гэдэг нь дээрлэх гэсэн үг биш. Яг өөрийнхөө төлөө хариуцлагатай бай. Хэрвээ ганцаардлаас сухтаагаад байгаа бол яг зоригтой алхам хий. Хэрвээ бүтгүүнээс сухтаагаар байгаа бол бүтгүүнээсээ бойл. Тэгээ өөрийгөө хамгаалах хэмжээнд бас зоригтой бай. Өөрийгөө сайхан хайрлаа заяа. Тэг хэрэгтэй шүү гэдэг хөзрөн дээр ингээд гарч иж байна. За тэгээд ерөнхийдөө харахад бол энэ 7 хоног одоо сэлмний боол гарсан жоохон тийм дайчин шийдэмгий байх хэрэгтэй. Бүх юмдаа бол сайн байх хэрэгтэй. Бас тэрний төлөө яг одоо яг гоё юм бүтээхийн төлөө сайхан хичээл зүтгэл сайн шүү гэж байгаа. Тэгээд 5 сэлэн буюу санхүүтэл дээр жоохон төвөгтэй асуудал гарч гисэн. Нэг эцсийн тийм зөрөгтэй шийдвэр гаргаж чадвал нэг тийм проблем байхгүй. Хосын амьдрал, хувийн амьдрал тал дээр бол жоохон одоо хувь тавилангаас орж ирэх зүйл байгаа учраас ер нь бол яг өөртөө хэрэгтэй, яг өөрийгөө хайрлсан, өөртөө зөв шийдвэрүүдийг гаргаж бол гарч иж байгаа юм аа. За, одоо харин сахиусны нэр тэнд юу зөвлөж байна харцгаая. За, одоо 8 Падма Самаяагийн одоо 8 манифест одоо хүсэл гинэ. Нэгсэндээ юу юм гэсэн үг? Маш сайн багш бол одоо юу юм аа? Эрдэнэс юм аа. Хайж олоо гэж. Нэгсэндээ та ганцаараа яг толгоогоор нүдээд байхаар яг тэр хүссэн хүмүүс чинь гарахгүй байна. Хүмүүстэй сайн ярилцаа. Бас бити өөрийгөө нэг тийм таг зожигруулаа. Хүмүүсээс одоо үгдгийн яг одоо зөв зөвлөгөө өгч буруу зөвлөгөө гэж мэдчихээ. Тэгэхгүй тийм зүйл сонссон хүн та өөрийн бодол өөртөө зөв гээд тэгсэн ямар зөв алхам хийхгүй яваад байна л та. Тэгэхээр одоо бас яах вэ? Харин яах вэ гэж авах заяа. Тийм учраас аливаа асуудлыг шийдэмгий хийж бас битгий юу яа одоо хүмүүсээс ич харин бүр нийгэм шиг байна заяа. За харин энэ талаар тэнд одоо энерги юм авах нь одоо харцгаая. За тэнэг гэдэг хөзөр гарсан. Болж шít. Гоё байна. Одоо юу гэсэн үг? Таны амьдрал, таны энерги ер нь бол дахин эхэлж гин. Сүнслэг сэрэлт тодорхой хэмжээнд төвшин бол танд сайхан явах гэж байна. Ийм учраас одоо амьдралыг чинь цоо шин төвшин рүү, дажгүй төвшин рүү аваачих гэдэг байгаа учраас одоо тийм юу явах шүү. Илүү тийм аз жаргалын мэдрэн, илүү тийм бас зоригтой байдлын мэдрэн, бас илүү жоохон тийм контент үзэж зодтолдог ч юм уу те. Нэг тийм жоохон уур зорол хүрэх магадлал байгаа. Тийм учраас юу яах вэ шүү одоо үгүй амьдралын сайхныг бол мэдэрсэн энергитэй энэ 7 хоног бол байх юм байна гэж бол энэ дээр гарч иж байна. За ингээд 2 дахь хөзөр маань дууслаа. Хөзөр дэлгэлтүүнд таалагдсан бол лайктараа шеэр сабскрайб таны шиг маш баярлалаа болно. Мөн одоо гүлийн утганд дээр юу хийх үсчийн хурцлалт зорилготой байна. Юуны телевизийн төвчээр тэр их сайхан манифестигээ залбирлууд өрөөлөх болно. Тэгээ та бүхэндээ тараа төсөр үзүүлбэр байгаа бол та бүхний Facebook-ийн Instagram-аар холбогдож болно. Мөн байнгын стресстэй хэцүү байгаа бол та бүхэн одоо энерги цэвэрлэг орох тавшин санал болгож байна. Ердөө 10 сарын бэлтгэлгээд 10 сарын ингээд давсаас нар гарч ирэхэд аюул сайхан тавьчих гоё зарж ирсэн багш цаа. Тэгээ хамгийн сүүлд нэг юм хэлье. Өөрийгөө хайрлж сур.
өөрийнхөө хайрлах сурмаар байгаа бол шийдийг ялна хийж сурна. За одоо ингээд та бүхэндээ сайн санах хүсээрэй. Одоо ингээд 3 дахь хөзөрлөгөө орцгоё. За 3 дахь хөзөр маань за 2 зоос. За хөдрийг ажиглавал одоо нэгэн үнэг их холын мараа ширтэн те одоо тийм байдалтайгаар юу хараа байж байна. Далсын мараа ширтсэн байж байна. За ингэсээ энэ 7 хоног бол таны хувьд харьцангуй их тийм дажгүй сайн сайхан үйл явдлууд бол нэг аваа болох шинжтэй бол байна. Одоо чинь 2 саваа гэдэг нь өөрөө одоо ер нь тийм комфорт зон 5 дахын бүсээсээ гарах. Одоо аюу тийм сайн сайхан одоо тийм эрсдэлтэй зоригтой алхмуудыг хийх. За тэгээ ер нь амьдрал дээр яах ихэ аюу сайхан тийм төлөвлөх тэр талын юм дээр аюу тийм сайн одоо 7 хоног байд юм аа. За тэгвэл энэ 7 хоногт бол та нэлийн тийм хитэн шийдэмгийн үйлдэлүүдийг хийж гаргах. За тэгээ цаашаа юм хумаа төлөвлөх. Тэгээд одоо олон зүйлийг сайхан зэрэгцүүлж амжуулах. Нэг талаасаа бол одоо боломжуудыг амжуулж чадвал нэлээд тийм ад зэвэрсэн бас аюулгүй тийм өндөр үр дүнг гаргаж чадсан тийм сайхан 7 хоног бол одоо байх юм байна гэж үнээр гарч байгаа заяа. Өөрөө өөр тал дээр яана энийг гэж их бодох шаардлага байхгүй. Зоригтой гусаал гэж яваад байна. За 3 дугаарт одоо юу байдлыг хардаа. Одоо нэг тийм намар цааш харагдаад байгаа биз. Намар чинь юу байдаг юм? Хүний одоо яг гой үр дүнгээ амсдаг одоо сар шүү дээ. Яг тэрэн шиг та бас энэ сар одоо сар гэн энэ 7 хоногт юу яах нэ? Яг гой одоо зөв явсан үйл сайн үлийн үрээ сайхан амсаж эдэлжтэй. Одоо юм хүнтэй сайхан хийж, юун зөв байна, юун буруу байна, юун дээр одоо дажгүй байсан гэдгийг одоо хариу сайхан хүртэн. Гэтэ энэ нь юу вэ шүү? Хажуудаа луутай учраас ер нь нэг юм зөв үеийн хүчин танд боломжуудаар ирдэг юм байна. Яг тэр шиг танд тусын 7 ингээд нэлээд сайхан боломжууд сайхан гарч ирэх юм байна гэдэг хөзөр энэ дээр ингээд гарч иж байгаа юм. За энэ боломжуудыг ашиглаж чадвал таастай асниколж ихтэй ашиглаж чадахгүй жоохон харамсалтай юм байна шүү. Харамсаж угаасаа тэгэл гачин л болно л тэгэл одоо тэгээд за одоо жоохон дэлгэрүүлээд 2 дахь хөзөр буюу ажил гэрээр 5 саваа хэлээгүй юу. За 5 саваа бол зүгээр ойлгомжтой. Зөв 5 үнэг бол те одоо мод ашиглаад мод аваад хоорондоо бол гүйлсэж байна. Нэг ёсондоо энэ 7 хоног бол ажил төрлийн тал дээр нэлийн тийм бас жоохон хүмүүсээ баг зэргийн муудалцсан, сайдалцсан, өөрийгөө хамгаалцсан. Тэгээд бас жоохон нэг тийм зарим нэг тийм хэрэгтэй хэрэггүй зүйлсүүдээр жоохон тийм одоо нүүр тулсан тийм 7 хоног бол одоо болох нэ гэдэг хөзөрнөр гарч иж байна. Яагаад вэ гэвэл юу яагаад вэ шүү дээ. Энэ үсээ сонгосон хүн та ер нь их хүн амьтантай муудалцах яах их дургу байгаад байна. Наа чинь болохгүй. Одоо одоо яалчгүй тийм өөрийгөө хамгаалах, өөрийгөө тийм ялангуяа ажил төрөл яадаг гэдэг тал дээр шүү дээ. Карьер тал дээр одоо аль нь зөвтэй, аль нь буруу гэдэг мэдэх. Ер нь нэг тийм хүмүүс тийм дорд үзэгдэхгүй төлөө өөрийгөө тийм одоо ер нь одоо тэмцэх, хамгаалах үнэхээр тийм хэрэгцээ байна гэдэг хөзөр энэ дэр ингээд харж байгаа заяа. Тэгээд цаашаага ингээд харуул юу байгаа шүү. Энэ юмыг давж чадвал одоо айгүй тийм сайн үйл явдал болно. Давж чадахгүй бол төвөгтэй байдал хэвээр үлдэнэ. Тийм учраас аль болох амьдралаас орж иж байгаа тийм одоо давах хэвээр даваа, нүүрлсэн зүйлсүүдээ одоо бас тийм хождын нүүдлүүдийг аюул сайн ашиглаж бай гэдгийг хэлж байгаа юм. Гэхдээ нэг зүйл байдаг юм. Энэ хүчээр сонгосон хүн та жоохон юу зарим эмх замраг амьдрал тийм эмх замраагүй болох үед тэрнэр аюул тийм сайн болдог. Одоо юу гэдэг надад нэг юм үйл болж ирсэн юм. Нэг бурхны юмд мөрөх гээд аюул амар одоо амар их очтой очилж илаа. За бараг л худлаа өнөөдөр худлаа орлоо гэсэн тэгэл нэг хүмүүс пирх гэл урагшаа дайрсан. Би бас урагшаа тэгэл дагаал дайрсан. Бүгд дайрж байгаа шүү дээ. Тэгээ нэг мэдсэн би хамгийн ихний ард орж ирсэн. Ард мараа өнгөсөн, амжсан. Буснаа амжаагүй. Гэдэг шиг нэгсэн та бас жоохон тийм юм байгаад байна. Нэгсэндээ амьдрал жоохон тийм эмх замраагүй тийм олон юм зэрэг давхацгаад та тэр дундаа аюу тийм одоо юм хүм хийгээд зүгчээ зүтгэл гаргаад нэг мэт аюу тийм дажгүй болсон байдаг. Яг тэрнтэй адилхан учраас энэ 7 хоногийн боломжуудыг эрсдлийг одоо эрсдлүүнээс та жаргах юм биш үү? Энэ эрсдлийг та ашиглаж чадвал үнэхээр сайн өстэй. Ёндоо гэдэг тийш тийм сайн үйл бол болох юм байна заяа.
Гэтэ нэг юм байна. Мөнгө санхүү дээр ер нь та яг хэдэн төгрөгтэй болгоно те хэдийг олмоор. Тэрийг сайхан бодоод байрш заяа. Тэгэхгүй бол жоохон хэрэг хаалгал байна. Ойрыг дуусах жоохон мөнгөч санхүү жоохон тааруу байгаа болтой, их юм санаа зовоод байгаа болтой. Гэхдээ тэр мөнгөний төлөө бол юм бүтгэгчин бол аюу сайн санал бол энэ л болно. Тэгээ 7 хоногийн 5 дахь 4 дахь бол сайн мэдээлэл их сонсох байх шүү. Заяа. Яагаад гэвэл бүтсэн одоо гэдгийг ялсан хүмүүс одоо шагналаа авах нүстэй. Яг тэр шиг үйл явдал сайхан болох юм байна гэж бол энэ дээр гарч иж байна. Тэгээ хамгийн сүүлд нь нэг юм хэлэхэд ер нь юу яагаарэ битгий хүнээс айгаарэ өөртөө аимшигтэй ихтэй байгаарай заяа. За 3 дахь үзэр хосын харилцаатай хувийн амьдрал яах нь вэ? 7 зоос. За юу яасан? Одоо урт хугацаанд нэг тийм бүтэхгүй хэцүү төвөгтэй байсан зүйл одоо нэг сайхан болоод одоо нэг жоохон нэг тийм нийлэх тийм сайн руу бол орох юм байна гэж бол энд гарч ирж байна. Юу яах вэ шүү? Одоо 7 цус өөрөө тийм ургацаа хураахтай холбогдох байхгүй юу? Тийм учраас одоо нэлээд тийм удаан бүтэхгүй байсан харилцаа. За харилцаа одоо тийм дан ганц хайраас гадна те өөр бас юу ч гэж болно. Тийм сайн харилцаа, тийм сайн зүйл айгүй сайхан бүтээ дажгүй болоод айтайхан руугаа бол орох юм байна. За битгий өөрөөрөө тийм буруутгах ямар нэг зүйлээр битгий юу ягаарай. Одоо яа нэг битгий бод бүх юм сайн тал руугаа бол орно. Давхар нөгөө сайн хүн байсны чинь одоо үүлийн үр орж ирнэ гэж байгаа юм. Тийм учраас нэг юм юу яа. Ер нь хосрын амьдрал, хувийн амьдрал ч юм уу те аав ээжтэйгээ ах トゥ мосор найзтайгаа ер нь яг яаж баймаар байна. Ямар хуу амьдрал байна гэдгийг одоо юу яа. Одоо төсөөл төлөвл тэгж төлөвлөж одоо юу болно? Юу дүүлээ? Тэр чинь сайхан бүтнэ. Энэ 700-аас 5 сэлэм одоо 700-аас 5 сава энэ 2 саваад бүгд төлөвлөлтөө үзэр. Тэгэхээр нэг юм ажиглахгүй байна. Юу гэвэл энэ 7 хоног ер нь бодсон санчин төлөвлөсөн чинь аюу сайхан бүтнэ гэсэн үг. Тийм болохоор аль болох ялангуяа хүнтэй харилцаан дээр амбицтай бай. Хостойгоо бараг л эвлэрийг ивэл бараг л эвлэрэхэд наагур эвлэрхэл гэдэг шиг бол байна заяа. За тэгээд цаашаага ингээ харуул юу байгаа юм. Ямар ч байсан нэг юм одоо хүмүүс бол хосын харилцаанд бол ийм одоо удаан хугацааны тийм бүтэхгүйсэн зүйл сайхан бүрдэн. Эсвэл бол удаан хугацааны нийлгээс ахсууд эргэж нийлнэ эвлэрнэ. Эсвэл бол одоо гэдэг чинь хүүхдэд эвлэрдэг ч юм уу те. Сайн зүйл зөндөө болно. Давхар нэг зүйл байгаа шүү. Одоо левел ахин төвшин нэмэгдэнэ. Ер нь нэг нэлээ олох хүүстрээ таад жоохон тийм зузаарах. Бас хүмүүс тэнийг аюулгүй өндрөөр үнэлэх. Ялангуяа ойр дотны хүмүүс тэнийг амар сайн өндрөөр үнэлэх юм байна. Тэгэхгүй бол жоохон нэг ийм юм байдгүй юу? Нөгөө нэг хүмүүс таних хүмүүс тэнийг аюул сайн үнэлдэг. Таних хүмүүс нэг юм үнэлдэггүй юу? За тэгвэл энэ одоо эсэргээр одоо гэдгийг таныг хамгийн сайн дотны хүмүүс таныг амар сайн үнэлэх тийм гоё одоо үйлчлүүд бол болох юм байна. За одоо гаргалгааны нэрвсэн өнсөр зүгээ орцгоё. За эхний хөзөр 700-аас буюу одоо эдгэрэл ингэсээ 7 чулуу буюу яалчгүй таны амьдралд нэлээд бас ойрын хэдэн 7 хоног зөндөө юм боллоо. Тааш зөндөө сэтгэл зүйн үйл гэмтлээ. За би могож бараг л нэг хялгаагүй болсон байх. Энд аюул тийм эдгэрэл хайр тий бас одоо тийм сэтгэл тайван байдал өөрийгөө ангаах хэрэгтэй байна. Тэр ангаахын төлөө одоо та их сайхан амьдралаа би сэтгэл санаа бүх юм дээр сайхан төлөвлөж бас урт хугацаанд ийм байвал би ингэ сайхан болоо гэдэг тийм сайн юм мөрөөдөж юу яагаар нэг юм амал энэ 7 хоногт YouTube, Instagram, Facebook дээр тийм дандаа эерэг юм үзэн дандаа ирем юм ярина дандаа эерэг юм сонсныг надад нэг амлчих. Тэгэхгүй бол сөрөг юм ингээд туулсаар байгаа та дандаа тийм үздэг юм ч жоохон нэг тийм сөрөг юм болсон байна. Бас одоо ярьж байгаа зүйл ч жоохон тийм сөрөг байх гэдэг. Тэгэхгүй төлөө аюу тийм гоё эерэг дажгүй юм болно гэж сайхан одоо жоохон тийм мөрөөдөж дажгүй явах хэрэгцээ бол байна шүү гэдэг хөзөр энэ дэр ингээд гарч байгаа юм аа. Бас нэг зүйл гэвэл юу хүмүүстэй зожиорох хэрэггүй. Таныг хайрладаг хүмүүс зөндөө байгаа. Та тэдэнтэйгээ нийлж
тэдэнтэйгээ цагийг гоё өнгөрөөж, тэдэнтэйгээ асуудлуудыг цуг шийдчихтэй. Тэдэнтэйгээ одоо ямар амьдрал нэггээ сайн ярилцаар угаасаа баг тийм бас үйл явдлууд гэсэн хувь зорилгоос тань оруулах байх шүү гэдэг хөтөр энэ дээр ингээд гарч иж байгаа юм аа. За. Юу яасан? Дараачих нь одоо ном цавааны боол буюу одоо энэ булга. Булга чинь юу штэ? Айгүй хөнгөн амьд штэ. Нэг юм домог байдгийн. Дээр үед нөгөө нэг уулын өвгөн, уулын савдаг болон голын савдаг байсан. Тэгээ уулын савдаг нь одоо уулын амтаас арьс авдаг, голын савдаг нь болохоор голын амтаас арьс авдаг. Тэгээ арьс унждаг гэдэг, бууждаг гэдэг. Тэгвэл нөгөө булга болохоор би голынх штэ гэл. Тэгээ нөгөөх нь би уулынх штэ гэл хэлсээр байгаа тийм арьсаа гоё авч үлддэг гэдэг. Гэдэг шиг та яг тийм асуудлуудыг шийдэхийн тулд сэргэлэн авхаачтай бас хажуугаар нь нүүр тулаханд аюул тийм чухал нүүр тулдаг байгаарэ гэдэг үзэнд гарч ирдэг. Тэгэхгүй бол та ямар нэгэн зүйл хит мэдрэмжтэй авах эсвэл уйлдаг ч юм уу эсвэл муудалцгаар ч юм уу эсвэл бүр амар тийм чулган муудалтай моцод бариад байхад гэдэг ч юм уу хит мэдрэмжтэй гүн аваад бай. Тэгж гүн авахгүй төлөө ер нь яах ихэ мэдээд яваад бол аюул тийм сайн юм шүү гэдэг хөзөр энэ дээр ингээд гарч байгаа юм аа. Мөн бас нэг зүйл байгаа юм. Одоо хурдтай юм хийх хэрэгтэй. Заавал тийм нэг юм дээр ингээд үгдэн гаргачих гээл ингээд үзэж байхгүйгээр яалч нэг олон юм зэрэг ингээд бүтггээд тийм хит нэг юмд хамааралтай биш. Ялангуяа ажил төрөлтэй ч юм уу те бас хит нэг хүнээс хамааралтай биш байх нь өөр чинь аюу хэрэгсэж биш гарч ирж байгаа юм. За 3 дахь хөзөр. За 5 сум урам хугарал. Юу яана? Сайн зүйлс ерөнхийдөө болгоч гэсэн жижиг сажиг тийм өөрөө чинь сорьсон бас зарим хүмүүсийг бас тийм яг ямар хуу дүр төртэй гэдгийг харуулсан тийм зүйл яг болохыг болно. Гэхдээ тийм амар муу бол биш. Энд ч одоо юу штэ одоо өөрийгөө та бас жоохон хамгаалах, өөрийнхөө сэтгэл санаа те ер нь би ямар хор байна, би яг юу хиймээр байна, би яах ихээ бас одоо хүмүүс жоохон хамгаалах, өмөөрөх. Тэгээд зарим болохгүй гэсэн зүйлсийг бол ийм дашрам турт юм хэлээ. 5 савааны бас гоё бодгоо тийм. Болохгүй гэсэн л бол болохгүй. Яалч ч жоохон тийм хувь тавилангийн юм хүм орж ирэх учраас та жоохон юу яа шүү. Одоо хувь тавилангаар болох гэсэн зүйлтэй бас заримд орж ирнэ. Та нэг болохгүй тэгэл очих дараа болцааг болно. Хосын харилцаа байдаг юм уу те эсвэл одоо ажил тийм найз нөхөрлөд юм уу эсвэл одоо юу ч тийм аав ээжтэйгээ илэрч хавлах шүү юм уу. Зарим зүйл нь бол үнэхээр сайхан болоо болно. Зарим зүйл бол болохгүй. Тэгж болохгүй зүйлийг амар тийм болох гад бүрийгээ чичээрээ салганаад байх бол хэрэггүй шүү гэдэг хөзрэн дээр гарч байгаа юм аа. Тийм. Тэ энэ 3 хөзрийг гурвуулыг нь хардаа. Гурвуулаа 3 элементийн учраас нэгэсэндээ та нэлээд тийм олон баг зүг буюу ажил дээр нэг өөр, хувийн амьдрал дээр нэг өөр. За тэгээд нэг бас ерөнхий бай тал дээр арай нэг өөрчлөлт юм уу. Олон тийм дүр төрхтэй олон зүйлийг бас амжуулсан тийм 7 хоног бол байх гэдэг хөтөр энэ дээр гарч байна. За тэгээ ерөнхийдөө нэргээ харахад бол энэ 7 хоног бол нэлээд тийм төлөвлөсөн, эрсдэлтэй бүс рүү орсон, бас тийм чадан жингсэн 7 хоног байна. Энэ тэгдэг нь одоо таны тийм сүнсийг эдгэх, хэмэрл ундашин сэргээх, сайн зүйл болох үйлдэл байгаамаа. Ажил төрөл дээр бол нэлээд тийм хүмүүстэй жоохон зодон нүдэнтэй байх ч гэсэн та хөнгөн шингэн асуудал хэд хүн дээр сухгүйгээр байж чадвал аюул сайн сахууж үзүүлэх болно. Хувийн хосын тал дээр бол ер нь зарим харилцаа хэвлэх ч гэсэн хувь тавилангаар танд бас нийлж болохгүй бүтгүүс хүмүүс бол байна. Тэдэнтэй бол та бол нэг тийм нийлж битгий хичээгээр угаасаа болохгүй заяа. За сахиусны нэр тэнгэр тэнд одоо энэ 7 юу зөвлөж байна? Одоо харцгаая. Ногоон дарих. Юу шүү дээ одоо ямарваа нэг зүйлийг юу мэдэрч чинь тэ одоо яг юу хийхийг хүсэж чинь тэрийг л сайхан хийн. Тэгэхгүй бол одоо юу гэдгийг жишээ нь бүдүүн хатуу хүн байлаа гэхэд тэгэл би нэг юм гоё даашин зөвсөрөө би гоё секс зүрх авах гэж юу те. Эсвэл тунхаа морхон гарууд нь тэгэл за би нэг гоё фитнесийн бакхад байгаа гэж хичээх хэвээр. Яг үр дүн гарах хэвээр. Тэгэхгүй бол та үр дүн гаргахгүй юу яагаад вэ? Бас хичээхгүй байгаад байна. Тэгвэл хичээ яг хийхийг хүсэж зүйлээ маш сайн хичээ. Тэгвэл аюу сайхан үр дүнгууд бүрэн гарах болно. Бас юу яа хичээж байгаа хүмүүсийг хайрал. Хичээж байгаа цуг хүмүүстэй цуг хичээ. Ганцаараа хичээж бол ер нь өөрчлөн их дэми юм шүү гэдэг хөзөө энд ингээд гарч иж байгаамаа. За одоо юу яана? Одоо харин энэ таны энэ 7 өдрийн энерги юм хуваана харцгаая. Үхэл.
Үхсэн гэж. За үхэл бол юу шүү? Шууд дараа бол одоо энэ тоо тэгэл энергээр үхэх гэсэн үг биш. Энэ 7 хоног нэгсэндээ зарим зүйлсийг одоо хангалттай болоо те одоо болсон. Хайраа нэрэ байх шууд үзэлцээ. Болох юм шууд болгорлоо явчих. Болохгүй зүйл ингээд явчих гэдэг тийм нэлээд шийдэмгийн энергитэй байх болно. Бас зарим нэг зүйлийг шинээр эхлэхэд бол гоё юм а гэдэг тийм энергитэй байх учраас нэлээд тийм жоохон савлгаатай дагаад одоо сэтгэл зүй болон амьдрал болж байгаа зүйл тийм савлгаатай байх шүү. Гэхдээ энэ бол зүгээр амьдрал угаасаа хаяада савлсан юм дээр гэдгийг. Тэгэхгүй савлахгүй болох нь юм ялангуяа нэг юм нэгэнхий байдлаа гацаад ахаар хүн бас юу болдог? Дими юм болдог. Тэгэхээр та тийм байдал руу та аюу сайн ороорой гэж бол одоо хэлж байгаа юм аа. За ингээд одоо 3 дахь өдөр маань дууслаа. Өдөр зэвсгэлэлтнүүд харагдсан бол лайкаар шеэр subscribe даруй өнөөгийн шинэ маш баярлалаа. Мөн одоо гүрийн утгын дээр хийх үсэн хурц оролттой тийм юу нэлээд төвчтэй бишүүл тэгж сайхан манифестигээ залбирлууд өрөөлөх болохоор та бүхэн хамгийн шалсан хүсээрэй. Мөн та бүхэн ингээд та өдөр үзүүлбэр аваад та бүхэн одоо миний Facebook, Instagram-аар холбоотой description-т бол байгаа. Мөн байнгын стресстэй хэцүү төвөгтэй байгаа бол та бүхэнд энерги зөвлөг ойролт авсыг санал болж байна. Ердөө 10 сарын давсарснууд 10 сарын цэцлийг гаргах аюул сайхан тавьшаар гол гаргаж тус бэлдэн болчихсон. За тэгээс сүүлд нэг юм хэлье. Хайруудаа, найзуудаа зоригтой байна. Бас зоригтой хүмүүс цуг байна. Та яг ямар хүнтэй цуг байна? Та яг тэр хүнийхээ энерги байв нь ордон шүү заяа. За одоо ингээд та бүхэндээ дараагийн төлөвлөлт дээр уулзъя.